드루멘트 드루멘트 сайн байна уу드루멘트 자 танаас нэг зүйл асуухсан ээжтэй юм уу аавтай хамгийн сул хайртай хизээсэн бай ер нь бол баг хэлдэг багтаа тэгэл тэгэл баян хэлээдэг хэрэвс өнөх боломж олдсон шүү дээ жилийн өмнө хэлсэн бах манай ээж одоо гадаад дээ болох ээж ахтайгаа байдаг болохоор чаддгүй чаддгүй те яг өдөрт том бол хэлж чаддаг л те өдөр болгом бол хэлэхгүй хаяал нь санийхаа амралтаар чад Түгээр танд яг одоо нэг гайхах гоё боломж олох чинь. Ээжтэй шууд ингээ хайртай шүү гэдэг хэлэх юм боломж олгож байгаа байхгүй юу? Та яг энэ утсаар яг энэ цаг хүч ээж авлага утсаар яриад ээж авдаа хайртай гэдэг хэлээ үзэх үү? 98 79 91 82 82 Вэн ОХБН. Ижээ хайртай шүү. За. Сэч. Яасан юм бэ? Зүгээр. Баа нэ нэж бивэн. Аа, хайртай шүү. Хайртай шүү гэсэн. Хайртай шүү. Ааха. Энийг юу яаж хийх вэ? Яагач гээ зүгээр. Аа, яаж байна? За, за. Тано. Баан ба нэж охно нэна. Эцэг танда охно нэ хайртай шүү. Яасан бэ? Зүгээр ээж яач го зүгээр хайртай шүү. Баярлалаа. Аа байна уу сүрэж юу? Сүрэ. Аа би саруул байна. За танд хайртай шүү гэж хэлэх гээ. Зүгээр. Юу нэг хэлж үзээгүй юм шүү дээ тэгээ тэгж хэлэх гээ залгсан. За. Байна ээж охин нь байна. Дээ чи өмнө нь уурлаж гомдож исэн бол уучлаарай хайртай шүү. За баярлалаа. За. Ээ чи нас ахын та хайртай шүү. За. Бано. Бано. Аа, бай мөхөнөө ээ чи. Аа, тэгээ. Танд хязгааргүй хайртай шүү гэж хэлэхгээ залгаж байгаа ээ. Аа. Энэ хайртай шүү, хязгааргүй хайртай шүү гэж үнсэ. За таслаа гэж. Ээжээ, охин нь байна аа. Аа, яасан миний хөө? Аа, ээжээ. Бид энэ харин хайртайгааш, хайртай шүү ээжээ. Уурлалж гомдож исэн бол уучлаарай. Яасан миний охин? Юм болоогүй ээж. Оо, яага миний охин чи юу вэ? Юм болоогүй ээж, яагачгүй. Аа, хуучлаа гомдож байгаа юу? Үгүй ээ гоо. За за. Бано. Бано. А игээ болраа байна. Танд үнэхээр их хайртай шүү. Маш их хайртай. Надад хүнд хэцүү үед минь тусалж өгдөгт баярлалаа. Тэгээ тандаа маш их хайртай шүү гэж хэлэх гисэн. Аха за за. Энэ ч юм уу гэсэн дээ. За. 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 За маш их баярлаа. Тэгээд ингээд цаашдын хичээл сурлах чинь өндөр сүнс дэмжлэг өгсөн юм. За баярлаа. Та яг энэ утсаар ээж авлага яг одоо залгаад хайртай. Би одоо амар завгүй жоохгүй тэгээд яагаад энэ? Бен ээж. Би энэ тэнцтэйэр үжин үү? Би өргөж хөө. За. Код юм гаргачих. За. Хцаан дурсан байна. Номер ярьж. Гэс нэг ярьцлахын дараа тэгэхээр байна. Зүгээр өөр утснаас алдсан утас унтрах гад. За. Гэтэл дээрээ сагнал яана гэж. Аа, бай мөх байна гэж. Аа, за. За, юу байна гэж? Юу тийч таамаг юм уу? Ну, манай ч одоо өдөөдөг байхгүй юу? Тэгээд яг шүлжээ одоохондоо барих байгаа. Тэгвэл би ихчрүүгээ залгаад хэлэх үү? Ихчрүүгээ юу? Аа. Ээжгөөс залгаад үзэх байлаа. За, тэгье. За, тэгье. Одоо нэг гараа. Таа дээр спектр дээр чи. Аний тасгсан дугаар холбогдох боломжгүй байна. Холбогдох боломжгүй. Бүгд ихчүүд ахчих. За. Сурлах хөтөлбөр чинь өндөр ажиллахгүй. Ажиллахгүй. За, баярлалаа. За, өндөр сайхан өнгөрүүлээрэ. За, баярлалаа.